Дэлхийн сонгодог Монголд. Мөнхийн хөрш 3-3-ны дурын залуу гоцлоочд Дэлхийн сонгодог шилдэг бүтээлүүдийг Монгол улсын дөр бижгийн Эрдэмийн театрын тайзнаа анхудаа экшгэлүүлэх гэж байна. Найруулагч Батул, дүүлдэр хүрч уртлаас улсын дөр бижгийн Эрдэмийн театрын симфон найруулагчин өдөрдаж юмд. Тоглолт 2023-ны 5-р сарын 9-ний 19 цагаас. Тасалбарыг Тикет Цигэмэнээс. Утас 99-62-95. Дөр бүжгийн Эрдэмийн театрын дайснаа. Дэлхийн сонгодог Монгол. Улсын дөр бүжгийн Эрдэмийн театрын 60 жилийн ойд зориулв.